Халиуна 2-3 хоног анхаагийн байв. Аз болоход түүнийг ажлаас халаагүй байлаа. Гэхдээ дахиж ингэж хэд хоногоор ажил таслан хил чимээгүй алга болвол ажлаас нь хална шүү хэмээн захирал үсгүй санаалга өглөө. Өр хүүхдээ хил чимээгүй алдчихсан. Эхнэр нөхөр болно гэж итгэж найдаж байсан залуугийнх нь үнэн дүр төрх танигдсан гээд чамгүй олон асуудалтай тулгараад байсан түүнд энэ сануулга бол тийм ч чухал санагдсангүй. Зөвхөн ажлаас халагдаагүй дээл баярлаж байлаа. Ажлаа хийж байгаа цагт арга нь олдно гэж бодсон тэрээр хүүгийнхээ сургийг гартал анхаагинд түр байхаар шийджээ. Анхаач анх халиунаг Джеймтэй танилцуулж түүнтэй суухыг ятгах байсан болохоор гин буруугаан цайруулах гэсэн мэт халиунаад чадах чинээгээрээ л санаа тавьж сэтгэл санааг нь хуваалцаж байв. Өнөөдөр ажил нэлээд эртэд харсан тул Тэмүүлэнгээс хариу ирсэн байж магадгүй гэж бодан интернетээр шалгангаа аяг халуун кофе уухаар зэрэгэлдэх кафений газар руу орлоо. Хүүг маань чухам ямар учраас Монгол руу аваад явсан болов? Цэлмиг аваад ирсэн болов? Надад хэлэхгүй хүүг минь аваад явчихсан байдаг гэтэл. Би тэр хүнд ойр дотны хүн шиг итгэж өөрийн үр хүүхдээ харуулж байсан. Хүү минь үдэд ямар шүүхэн янзтай байгаа болов гэж бодохоос өдөржин байх суух газраа олохгүй байсан тэрээр бушуухан шиг өөрт нь мессеж ирж үү гэдгийг шалгалаа. Ашгүй. Бурхны аврал. Тэмүүлэнгээс захиа ирсэн байлаа. Түүний бичсэн мөрүүдийг газар даган урсах нулимсаа бөмбөрүүлэн байж уншлаа. Хүн сайн байгаа. Надад өмнө нь итгэж байсан шигээ итгэхээрээ хүүчин сайн байна гэсэн мөрүүдийг дахин уншлаа. Хүүгээ санан өмөлцөх түүний сэтгэлийн огт их хүний хайр инэрлийн гал дүрэлзэн асаж, төөнөн шатаж, улайран улалзаж байсныг түүнээс өөр хэн мэдвүлээ. Бөмбөрөн урсах нулимс нь гинэт ширгэх мэт алга болоход сая л түүний сэтгэл баг зэрэг тайвширлаа. Тэмүүлэнгээ буруугаар бодож байж. Ээжийнх нь би гинэт муудаад яаралтай явах хэрэг гарсан байна. Би гэдэг хүн өр хүүхдээ ч тоохгүй. Утсаа салгаад алга болсон юм чинь тэр хүн хүүг минь аваад явахаас өөр яах вэ? Харин ч зөв шийдвэр гаргасан байна. Хамаагүй хүнд орхиод явсан бол өнөөдөр хүү минь яах ч байсан юм бэл. Тэмүүлэн хүүд минь яг л эцэг шиг нь ханддаг. Тэгэхэд би түүнийг муугаар төсөөлж л байдаг гэж бодох зураа. Халиуна өөрийгөө буруутхан шаналн гэмшиж суулаа. Ээж нь гайгүй л байдаг байгаа та. Бас ихнэр хүүхдүүд нь байна. Энэ холоос нэлэх хүүхд тэврээд очихоор тэд нар нь юу ч гэж бодох юм бэл. Эцэг нь юм чинь гээд арай цэлмэгт хүргээд өгчихгүй байгаа та. Гэхдээ ер нь хурдан болгон руу залах юм. Учирлыг өөр дээрээ авч байгаа ч гэж хэлий гэж бодонгоо халиунаад өөрөөгээ залгалаа. Болгон бол түүний ганц эмэгтэй дүү. Түүнээс гадна бод гэж төрсөн ах нь бий. Гэхдээ ахтаа хэлснээс дүүдээ загсан нь илүү дээр гэж бодож байлаа. Ах нь 5 хүүхэдтэй, эхнэр нь бараг ажил хийдэггүй. Өөрөө ажил хийсэн нэртэй олсон хідээрээ хаяа архитаар сууждаг болохоор түүнд найдалтгүй байлаа. Байна уу? Халиуна байна. За сайн байна уу миний дөө? Сайн. Та сайн уу? Ямар сонио хүн бэ? Бүр ойрт хил чимээгүй байхаар чинь санаа зовж байлаа. Аав ээж хоёр бас байнга л хөдөөнөөс залгаад танаас сураг чимээ байна уу гэж л үргэлж асуух юм. Сайн. Та нартайгаа ярина гэж бодсоор яваад өдий хүрчихлээ. Хэд хоногийн өмнө чам руу залгасан утас чинь холбогдохгүй байсан. Аав ээжийн бие сайн уу?
Аав ээж сайн байгаа. Би харин ойрд ажиллаар хөдөө яваад утас маань заримдаа сүлжээгүй болчиход байгаа юм. Учир нь та хоёр дажгүй юу? Сонин сайхан юу вэ? Гэж асуухад сайн. Гэ сайн ч гэжтэй. Харин энэ талаар л чамтай ярих гэхэд яасан бэ? Энэ талаар гэдэг чинь яг юу гэсэн үг вэ? Учир нь зүгээр үсттэй. Химэн гайхсан өнгөөр буулган асуувал. Зүгээр. Харин надтай хамт энд байхгүй л байгаа юм. Монгол явсан гэж хэлэхэд булган бүр гайхаж хоцорлоо. Том хүүхэд байсан бол өөрөө явчихсан гэж хэлсэн. Жаахан хүүхдийг Монгол явчихсан гэж юу яриад байгаа юм бол? Арай нөгөө сэлэнгэн очиод хүүхдээ аваад ирсэн биш угаа та гэж бодох зураа халуунаад хандан. Монгол явсан гэдэг чи юу гэсэн үг вэ гिचээ? Би нэг л сайн ойлгохгүй. Цэлэмгэх очиод аваад ирсэн юм уу? Тэгээ одоо учир нь хаана байгаа бэ? Гэж асуувал халуунаа. Цэлмэг ирж аваагүй. Тэр хүн хил чимээгүй алга болсон. Би чамд дээр ярьж байсан да. Намайг ажилдаа гадуур явж байгаа хооронд Тэмүүлэнд яаралтай Монгол явах хэрэг гараад учирлыг аваад явсан байна. Одоо хүү наан чинь Тэмүүлэнгийн байгаа. Холбоо барих утсаа надад мессежээр явуулсан байна лээ. Гэхдээ би сая залгасан энэ утас холбогдохгүй байна. Чи залгаж байгаа утас нь болохоор нь учирлыг очиод авчих тийх үү. Гэхдээ хүүг маань ирсэн гэж одоохондоо аав ээжэд битгий хэлээрээ. Мэдээж нутагтаа очисон юм чинь өвөө эмээтэй нь уулзуулалгүй л яах вэ? Явандаа бодож байгаад болъё. Гэхэд булган сая л учрыг ойлгосон бололтой. За ойлголоо. Тэмүл ах нэрэ хүүгч нь завж чөлөөгөөр хардаг гэж та ярьж байсан. Тэгэд бүр энд аваад ирсэн юм уу? Хөөхөн дүүгээ хурдхан харгасан гэж сэтгэл хөдлөсөн байдалтай хэлээд. Гүй гэхдээ их чи ойрын эд хоног бол би авч амжихгүй шүү дээ. Яах вэ? Би одоо сэлэнгэд байна. Ажлаар ирчихсэн. 7 хоноод хот руу буцсан. Будахыг очиод авчих гэлгийн билүү? Гэхэд халуунаа ахыг очиод аав гэж хэлээд яах юм бэ? Тэгснээс Тэмүүлэн дээр байсан дээр. За тэгвэл би чамтай маргааш нөгөөдрөөс эргээд холбогдъё. Чи бас Тэмүүлэнгийн утас болж байвал яриад хараа. Гэхэд болгон. За ойлголоо гэчээ. Та минь бие сайн бодож байгаарай. Хэцүү байвал тэндээ удаад яах вэ? Хурдан хүрээ дээр. Тэмүүлэн ах буцаад явах юм уу? Эсвэл бүр ирчихсэн юм уу? Гэж асуувал халуунаа. Тэрийг сайн мэдэхгүй л байна. Хүүгээ бас аав ээжд нь үлдээх үү? Тэмүүлэнг буцаж ирэхдээ аваад ир гэх үү гэд бодчихлоо. Сайн шийдээгүй байгаа. За тэгж байгаа л яри. Сайн яваад ирээрээ. За тэгье. Ингэсээр булган утсаа салглаа. Халуунаа Тэмүүлэнгийн захиаг аваад бас дүүтэйгээ утсаар яриад багч гисэн сэтгэл нь голоо. Өмнөө байгаа кофег оочлон ууж дуусаад анхаагийн очихоор тэндээс гарлаа. Гадаа сэвэл зүр салхитай зэвэргэн үдэш байлаа. Хүнд хэцүү бүхнийг ганцаараа туулж явах үрдэ халуунаа их зүйлийг бодож явсан. Гэхдээ өнөөдрийг шиг зөв тийшээ бодол тээж бэлчээж явсан нь ховор байх юм. Тиймдээч түүний амьдралд олон ээдрээтэй асуудлууд урган гарч зовлон дээр нь зовлон нэмдэг визээ. Харин энэ удаа тэрээр хэрвээ Тэмүүлэн Монголоос буцаж иртгэл юм бол өөрийг нь урд өмнөх шиг хайрлаж чадаж байвал халуунаа зөвхөн түүний гэргий болохоор эргэлт буцалтгүй шийдэж явлаа. Гэхдээ түүнд ийм боломж олдох эсхийг ёстой л бурхан тэнгэрэл мэдэх баг. Өөрийнхөө төлөө санаа тавьдаг. Үр хүүхдийг нь өөрийн хүүгчигээ хайрлан эрхлүүлдэг. Цаг ямагт нэг л зангаараа байдаг сайхан сэтгэлтэй сайн залууг өөрөөсөө түлхэн холдуулж явснаа дэндүү ихээр ойлгон ухаарч явлаа.
Өнгөрсөн борооны хойноос цом нуруу гэдгийн үлгэрээр хүмүүс яагаад алдаж энтсэн хойно эсвэл гомдож бухимдуулсныхаа дараа ганцаардан гунх үедээ буруу зүйл хийж явснаа илүүтэйгээр ухаан ойлгох юм бэ? Яагаад? Өмнө нь энэ бүгдийг ухаарч сайн сайхан зүйлийн өмнө сэтгэл зүрхээ нээж шатдаггүй юм бол тоо хэмээн тэрээр харамсан бухимдаж явлаа. Халуунаа хүний нутгийн тэнгэр доор тамирдаг сүхэрж явах энэ л үед Тэмүүлэнг маш ихээр өгөөлөн хүсэж байлаа. Тэмүүлэн маань хэд хоногоос хүүгээ аваад хурдан над дээр хүрээд ирээсэ. Хэрвээ тэгээд хүрээд ирдэг юм бол хүүтэйгээ сайхан амьдрах юм шүү гэж тэрээр бодож байлаа. Үр хүүхдтэй болгоод харь газар руу төөрүүлж орхисон цэлэмгийн талаар одоо дурсахч үгүй. Цоо шинээр амьдралаа ихлүүлгсэн гэж чин сэтгэлээсээ хүсэн мөрөөдөж явлаа. Харин энэ үед цэлмэг хадминдаа очин ихнэр хүүхдээ аргадан гуйсаар гэртээ авчирлаа. Сарна гэртээ орж ирээд гэрээ бараг л таньсангүй. Түүний зүудэн дээж төсөөлж байгаагүйгээр сайхнаар янзлан тогтчулсан байв. Бүх тавилган шин, бас өрөөний шийдэл, өнгөний зохицол гээд яаж ингэж бодож сэтгсэн байна гэмээр төгс романтик орчин бий болжээ. Ханиа ингэж их сэтгэл гаргана гэж бодоогүй байсан тэрээр энэ бүгдийг харан өөрийн ирэхгүй дуултаж цэлэнгийг тэврэн авлаа. Цэлмэг сарнайг үнсэн эрхлүүлж чамд минь таалагдж байна уу? Би таагаартай хязгааргүй хайртай. Уурлуулж гомдож байсныг минь уучлаар. Одоо дахиж хизээч тийм зүйл болохгүй гэж хэлэнгээ. Түүний бүсэлхийгээр тэрэн гар дээрээ өргөөд бүхий зүйлд аз жаргалтай байгаа мэт. Энэ цаг мөчид баяр жаргалын дээдийг мэдэрч ханиа хоёр хүүхдээ бүхий л өрөөгөөрөө тойруулан харууллаа. Шингүүн дүүтэйгээ хамт гэр орноо өөрчлөгдсөнийг гайхан харж бас аав ээжигээ эрхлэн тэврэлтхийг ширтэж зогссноо ээж рүүгээ дөхөн очиж "Ээжээ, манайх ямар гоё болчихсон юм бэ? Би танд хурдан гэртээ харьяа, аав дээрээ очиё гэд хэлээд байхад та явахгүй байсан. Ийм гоё болцсон байгаа үсттэй" хэмээн баярлан хөөрч өрөө болгоноо шалган үзэх мэт шаагалдан гүйж байлаа. Эхнэртэй бүгдийг үзүүлж амжсан цэлэмгийн санаа саялныг амарсан байдалтай огныхон хувцсыг солиод гараа угаалаа. Тэгээд тэрээр одоо бүгдээрээ шин гэрээ тэмдэглэнэ гэж хэлээд ширээ засаж эхэллээ. Чингүн өөрийнхөө өрөөний хаалгыг онгойлгож харснаа. Миний өрөө яг үлгэрт гардаг шиг болчихж аваа. Та яаж ингэж янзалж чадсан юм бэ? Гэж гайхан цэлмгээс асуухад цэлмэг чингүүнд хандан. Аав нь ингэж засаж янзлаарай гэж хүслийг шивнсэн чинь хүмүүс ирээд ийм болгочлоо. Миний хүү таалагдж байна уу гэж асуула чингүн. Маш их таалагдж байна. Баярлалаа аваа. Харин одоо та дахиж хөдөө удаан явахгүй шүү гэж гомдолсон өнгөөр хэлэхэд цэлмэг хүүгээ чангаас чанга тэрэн аав нь хүүгээ дахиж орхихгүй гэж хэллээ. Тэрээр хажууд нь ирэн түүнийг налан зогсох их нэртэй хандан чингүлөө нүдээ ирмэнгээ. Хүүдээ намайг хөдөө явсан гэд хэлсэн юм гээд инээхэд сарна түүний мөрийг эрхлэн наалж хүзүүгээр нь тэрснэ. Тэгээд би юу гэх байсан? Өөрөө ирэхгүй л байсан биз дээ хэмээн хошуугаа царвайлган жаахан хүүхчиг эрхлэн хэлэхэд нь цэлмэг түүнийг үнсэн эрхлүүлээд ханчин
ийм их ажил амжуулаад завгүй байсан байхгүй юу? Тэгээд нэг мөсөн дуусгачаад та нарыг авчлах гээд л төвчээд байлаа шүү дээ. Түүнээс тэр дороо л гүгээд авчлгүй яах вэ? Та хэдийгээ байхгүй болохоор наарч өрөхгүй хэцүү байлаа. Одоо хань ажиллаж сайн хийн. Та гурвынхаа төлөөч бүгдийг зориулах бол. Надад итгээрэй хань минь. Ингээд Сарнайн духан дээр үнсэн ингэртэй тавирлаа. Сарнаач гэсэн ийм сайхан оройг түүнд зориулан бэлтчихсэн байсан. Ухаантай ханьяраа бахархан улам их хайрлах сэтгэл төрж сэтгэл дүүрэн байлаа. Тэд цэлэмгийн зассан ширээнд суун бэлдсэн хоолыг намтрхан идээд хоёр хүүхэд нь аавыгаа сансан бололтой хэсэгтэй л ноолж угаад ядарсан шинжтэй унтахаар боллоо. Цэлмэг хоёр хүүхдийн хувцсыг тайлж өгөөд оройг нь засан хөвтүүллээ. Харин Сарнай хаан хатан хоёр л ийм тансаг орон дээр унтдаг байх та гэмээр ханыхан бэлдсэн тоглог дугтай орон дээр яг л анх учирсан шиг романтик үдшийг өнгөрүүлэхээр төсөөлөн бодож унтлахынхаа өрөөнд хувцсаа солин зогсож байлаа. Энэ үед гинэт утсан дуурах чимээнээр Сарна гэртээ орж ирээд уцаа салгаагүйгээ саялан зарлаа. Унтлахын өрөөндөө оргоо засаж зогссон тэрээр том өрөөний сэтгүүлийн ширээн дээрээс уцаа авахар ухс хийтэл хүүхдүүдээ унтуулчаад өрөөнөөс гарч явсан цэлмэг түүний утсыг амангаа гайхсан янзтай дуудлагыг нь харж зогсов. Энэ үед гэмтхэн гэлбэлцэн гихчээр Сарнайн дотор давчтан нүүр нь халгад өгч ийм арай хин залгадаг байна. Арай нөгөө болд эрдэнэ биш байгаа да гэсэн бодол зурсхийн орж ирэх зур өөрийн ирэхгүй хүүтэн үлсэн дааварлаад ирэв. Ийм сайхан үчиг баллах гайтай нэгний дуудлага биш байгаасаа хэмээн залбирх. Үргэлжлэл